чамайг хүлээж байна. Шинэхэн бичлэгтэй тавтаа морил зөндөө удаан юм дэйли бичлэг хийсэнгүү. Өнөөдөр болохоор Валентины өдөр байгаа. Манай отгоо ажилласаа ирсэн. Одоо би тэгээд нүрээ газ будаад тэгээд бит хоёр гарах чинь өглөө эрт найзаагаа будсан. Тэгээ араас нь дахиад нэг хүн будсан. Яагаад гэвэл Валентины өдөр учраас би бас нэг тэгэж өөрийгөө жоохон ядраамааргүй байсан. Тэгээ бит хоёрын хувьд Валентин болохоор одоо энэ жил ингээ 9 дахь жилийн Валентин болж байгаа. Тэгээ өмнөх жилүүдэд дөнгөж эхэлж явах үед мэд ч юм уу би биэндээ сюрприз барайл гоё бэлэг өгвөл тэгдэг байсан. Гэхдээ энэ жил мэл гэсэн уг нь бол тэгмээр л байлаа. Тэг яг үндэ тэгээд айгүй олон хийх юмнуудтай тэр мэрийг ингэж үнэхээр амжуулж чадсангүй. Тэгээд жоохон гонигтай л гэхдээ одоо яа гэх одоо бит хоёрын баярын сар эхэлж байна. 2 сард Валентин, тэгээ 3 сарын 5-нд миний төрсөн өдөр, 3 сарын 28-нд отгоогийн төрсөн өдөр болдог байхгүй юу. Тэгээ тэрнээс бас 3 сарын 8-нд бас миний эмэгтэйчүүдийн баяр болдсон шүү дээ. Тэгээ 18-нд цэргийн баяр маяр гээд энэ бол 3 сар бит хоёрын хувьд бүр амар их баяр байдаг. Гэхдээ бит хоёр яг үндэ нэг тийм амар айхтар баяр маяр хэмдэгэлдэггүй төрлийн хоолунд идэл баг болчдөг. Түүнээс ш яг ингээд нэг тэмдэглээд юм тэгдэггүй. Төрсөн өдрөө бүр амьдралдаа тэмдэглэж ч үзээгүй. Гэхдээ би уг нь энэ жил тэмдэглэе гэж бодсон. Гэхдээ илүү өөр юмд мөнгөө зарцуулах хэрэгтэй байгаа учраас энэ жил арай хойшлуулаад дараа жил тэмдэглэе гэж бодсон. Бараг өдөр болгоно л бараг Валентин шиг байдаг. Өдөр болгоно л төрсөн өдөр шиг байдаг. Хоёрлангийнх намралтын өдөр таарж ивэл гоё гараал болцоол ингэждэг. Баяранд нэг ач холбогдол өгдөхгүй ч гэх юм уу. Тэгээ өнөөдрийг хамт өнгөрүүлээ. Гэтэ би ингээл амар бичлэг эхлүүлдэг байхгүй юу. Тэгээ ерөөсө дуусахдаггүй мангар юм шиг. Завгүй болоод тий амар олон юмнуудад цатаараад яг санаж байгаа бичлэгээ хий гэж бодож байна. Та нарт нэрээ би ерөөсө огт хэлээгүй байгаа юм. Онлайн сургалт хийх гэж байгаа. Тэгээ баг энэ бичлэгийг орох үед онлайн сургалт маань хэдийнэ зарлагдсан байх бах. Нэг онлайнаар сургалт суугаад идэг хүмүүс онлайн сургалтанд маань бүртгүүлээрээ би 2 сартаа багтаагаад бол хийн. Зарлана. Одоо тэрнийхээ ажилд орсон байгаа. Хоёулаа тэгэл нэг солонгос хоолмол идчихээ. Тэгээд дараас нь кино үзэх үү? Нөгөө нэг киногоо. Тэгэл болчих юм шүү. Чи ямар санаа байсан? Юу, хаш орох юм? Нөрөө бодоод бараг алчлаа. Нэг ластч. Тусыг солно. Сатана. За одоо энийг цацгаар ямар болтыг хараарай за. Аим гоё. Харагдаж байна уу? Амар гоё гэлтэндэг. Хартаа. Гэл үлдэж байна уу? Ингэж гоё гэлтэндэг. За одоо хувцас амслаа. Миний Валентинаар зогсож байна. Бай. Ядчихё. Тийч ороод идэх юм. Чармар гонё за тэгээд нөгөө нэг гоё амттай юм байдаг да. Энэ дор юу лээ? Тэрийг одоо орж сонгоёны 2 ширхгийг авъя гэж яг одоо болж бодож байна. Гэхдээ хэдийг авах юм гэхгүй. Эндээс авчаад тэгээд машиндаа авсаж үзье. Энээс авчлаа. Манготой, блуберритэй, тэгээд нэг зүрхтэй. Зүрх нь дотроо шоколадтай юм байна. Үсийн тоотой авчлаа. Лаасаа гэсэн чинь гал алга. Хаалгаа дэлгүүрээс шүдэн завх хэрэгтэй байна. Дэлгүүр алга. Энийг идмээр байна. За одоо бүгдээ нэг амтлаж үзсхээ. За 2 дахь удаага идэх чинь. Өмнө нь бит 2 нэг удаа идсэн дээ. Тэгээд та нар тэрийг үзсэн дээ. Ийм байна. Ямар төрөл авсан байна би? Унгаж одход алуулахгүй хэн шиг. Харуулаадхий. Mango. Blueberry нас нэг байдаггүй. Гарцсан байна. Blueberry-тэй. За одоо хамгийн спешиал зүйл гарч ирэх байна. Зүрхийн хэлбэртэй. Отго бараг идэхгүй юм шиг байна дөө. Энийг би ганцаараа л бүгдийг идчихье. За яг хөө зүрхийг нь тэр эрэхтэд үлдээцгээе. Blueberry-тэйг мэдэж зургийг дарах хэрэгтэй шүү дээ.
Би ингээд дандаа идэхэ бодоод зургийг дартахгүй байхгүй юу. Тийм. Тэ түр хүлээгээрээ залуу. Ой. Амсаж үзэцгээе. За, зүрх. Үй. Гайгуш. Амтгоно. Блуберин. Ямар ч амталгүй гоё амттай биш үү? Би заавал гоё гэж хэлэх хэрэгтэй юм уу? Илтүү байна уу эсвэл? Ноо дотроо байна. Тэчгээ би бас дуртай гоё байна. Хөлдөө нэр сан. Энийг төхөө жоохон дэсгэж байгаа юм байна. Манго. Хацхгүйгээр энэ чиний дуртай. Бодгүй. Би дээжийн хандаа өгмөр байна. Хандаа. Chocolate and жоохон strawberry юм уу? Ялан юм дургу хүмүүст бол ялан санагдах баг. Хоёрт бол гоё. Юу нэг гоё шүү. Ялангуяа манgoтэй гоё. Хоолны газар орж ирсэн байна. Хоёрын вертинтийн нэг юм хүү. Миний вертинтийн. Би хамгийн түрүүнд энэ панчанаас ирлээ. Авсан шүлман. Амар гоё нэ? Сарын 15 өглөө болж байна. Одоо скин кэрэ хийж ин дээ. Би ерөөсөө влогон дээр ингэж скин кэр мэрэ яраагүй шлэг хийх онгод орсон учраас энэ онгод бол барин горч ирэхгүй. Тэгэхээр онгод орж ирсэн дээр нь шууд гэлс. За хамгийн түрүүнд би тонер падаар арчичдаг. Харааланда юм төрөхгүй азар ингээд амар хуурашаад идэг. Энэ амар дажгүй. Айгуу гоё чившүүлдэг ингээ амар удаан байгаа л идэг. Гэхдээ юм амар наалтсан тийм мэдрэмжтэй биш. Эссенц хэрэглэгчийн Jumisoгийн энэ эссенц бүр айгуу гоё glowy болгодог. Энэ бол нэр үнэхээр best юм билээ. Би энийг бол шууд дахиж авна. Миний арьсанд айгуу гоё таарч байгаа. Энэ ногоон амплыг бүр би хэрэглээд ийм жоохон болгоцсон. Үнэхээр дуртай хэрэглэж байгаа. Бас айгуу гоё чийгшүүлцдэг. Зэ ингээд хэрэглэсний араас миний арьсыг хартаа. Ингэж гялалцаж байна. Өдөр нэрээр бодохгүй тийм учраас би юм oil mist хэрэглэн. Энэ Hera-гийн oil mist. Энэ амар гоё. Энэ цацалт нь амар гоё. Уур шиг ардаас нь мэдээж энэ юугаад хэрэглэнэ. Зөвхний тасаа хэрэглэнэ. Ингэж гаргаад ингэж зохио. Дээдлаач гэсэндээ. Юусе гар мараа оролцоолол тэгээд ах юм байхгүй. Би тэгээд энэ гунигийн гурвалжин гэдэг лөө. За тэгээл ардаас нь өнөдөр нарны тасаа төрхнө. Би ер нь өглөө дандаа маск тавьдаг. Тэгжиж миний арьс ингээд нэг юм хаваа хүн шиг байгаа. Ингээ хөрөгчин дотор байгаа. Эндээсээ би өглөөдөө энийг хэрэглэждэг юм. Энэ амар гоё дотор их шингэнтэй. Шингээ ихтэй учраас ийм гоё. Энийг нэг 10 минут тавихад л хангалттай дөө. Ер нь бол би өглөө болгон яг энэ дараалалаар скин кэр хийж байгаа. Тэгээ миний арьс айгуу гоё. Нэлээд glow up хийцэн миний арьс. Ер нь дажгүй арьсны хавчрыг олцсон гэж бодож байгаа. Яг саяны өргөтөний дагуу өглөөдөө серумнуудаа солиол яг саяны дээр эссенцээ хэрэглээл. Тэгээ зохины тосоол өглөө ерөөсөө мартахгүй. Тэгээ хамгийн гол юм чинь энэ шүү. Өглөө ялангуяа хүүтэн мос тохоор ингээ гоё хавн мав хөөчдөг гоё. Гэл москод ойл тэгэл дараачихаа юмуд хийгээл хүмүүст хэвлэл хол мол хийгээл өглөөний цавьяага бэлдэл тэгэл гоё марлаа. Манай тхүй гоё breakfast бэлдсэн байна. Өглөө алган би 2 уншдаг ажилтай байхаас цайгаа онгоо. Миний ер нь бол ингээ хөвшил болчихсон. Тэгээ ингэж л ер нь бол ном уншиж байгаа. Тэгэхгүй яг ингээ өдөр цаг гаргаж орой мөрөө цаг гаргаж ном уншна гэж л өнөө хөдлөө. Тэгээ өглөө бол яг гоё цэцэн оролдохгүй яг өглөөний цагаа онгоо ингээ ном уншдаг байхгүй.
За миний өнөөдрийн өглөөний цайнд ийм хүн надтай хамт байх юм байна. Thank you so much. Одоо Москва авах цаг болсон байна. Москва гоё. Өчигдрийн үлдэгдэл. Валентины маргааш өдөр тэгтээ бит хоёр өнөөдөр Валентиныхаа тортыг задлж гин өчигдөр Валентины өдөр ийм хөрхөн амгонстж гин. Хитрхи их юм идээд тортоо идэж чадаагүй жоох мух олгочих. Fresh cream cake тэгээ cheese cakeтэй холсон гэсэн. Лаа асаагаад тэгээ гоё хүслээ шивнэж жагаад идий гэж бодсон байхгүй юу? Oh my god энэ дууссан юм. Happy Valentine's Day. Гэж байгаа унгаачих үе дээ. Унгаачих үе дээ. За тортоо гоё let's go. Эдэлтийн үйл ажиллагаа маань өндөр зөвхөн энэ тортыг идэнэ. Өөр юм мэдэхгүй учраас өөр хилээд байгаа юмтай мэдэхгүй учраас өнөөдөр энэнийхээ амтыг мэдэрцгээе. Эсэн жилиг хамтдаа За тортоо зүснэ. Oh. Гэр гочихтэй. Ямар? Хоёр YouTube бичлэг үзэж байна. Сурах багтаа тэгээ яваад байл тээ. Ингэж YouTube-ийнхаа бичлэгийг хийх цаг гарахгүй болвол ерөөсөө хийхгүй байна YouTube-ийн бичлэгийг. За би одоо гаргаж байгаа учраас Hourglass-ийн pop-up event-д явах гэж байгаа. Hourglass-ийн palette авъя гэж зөндөө удаан харж исэн. Тэгээ би гэлс нүрээ бодоод хий. Сая би энэ road-ийн энэ хоёрыг цацсан. Маш яралтай бодох шаардлагатай, маш яралтай гэртээ буцаж ирэх шаардлагатай байгаа. YouTube-ийн бичлэг хийгээгүй энэ хугацаанд юу хийсэн бэ гэвэл онлайн сургалтаа зарласан байгаа. Хэрвээ та нар мэдээгүй бол онлайн сургалтандаа бүртгүүлээрээ. Онлайн сургалт зөндөө хүмүүс айгүйх асуудаг байсан. YouTube дээр онлайн сургалтаа хэдийнэ зарлчихсан. Хичээлүүд нь 6 сарын 1 хүртэл хадгалагдана. Хизээж орсон ерөөсөө хоцорно гэсэн юм байхгүй. Яг гэвэл тэр чи хизээж хамаагүй хаанаас чамаагүй үзэх боломжтой учраас ер нь бол жоохон хөнгөн бодчих. Чиглэг өдөр байна. Тэгэхээр хүнд бодох бол ямар шаардлага утга гарсан ч юм уу тиймэрхүү өөтөө тийм юм өнөдөр байх байгаа учраас би зөвхөн хөнгөн саяны эльфийн flow filter-ээр ингээд суурэ тавьчих. Тэгээд онлайн сургалтанд маань хүмүүс ороод эхэлсэн. Ямар хичээлүүд байгаа вэ гэхээр эхний хичээл нь оройн арьс арчилгаа. Яг нэг хүн 7 хоногт нэг удаа нэг гүн цэвэрлэгээ хийдэг штэ. Тэр цэвэрлэгээний талаар тэгээд дээрэс нь арчилгааны талаар байгаа. Хоёрт нь болохоор өглөөний арьс арчилгаа байгаа. Мейкапа хийхдээ ямар арьс арчилгаа хийсэн байвал зөвгөрвэ гэдэг талаас нь хичээл орсон байгаа. Би ер нь бол эхлээд бүх юмаа сайн суур юмнуудаа тайлбарлаж танилцуулчаад араас нь нүр бодолтойгоо хичээлийг орох гээд урд нь тийм 4 одоо нэмэлт хичээл оруулсан гэх юм уу. Гуравт нь болохоор миний хэрэгэлдэг бүх будагны талаар хичээл. Дөрөвт нь болохоор миний хэрэглэж байсан бүх спонж багснуудын талаар хичээл байгаа. За тэгээд араас нь өдөр тутамдаа хийх боломжтой суур тавилтны талаар, араас нь өдөр тутамдаа хийх боломжтой нүр бодолтны талаар гээд тийм хичээлүүд байна. Ардаас нь болохоор гоёлын нүд бодолт, гоёлын хөмсөг бодолт, давхраагүй нүдийг яаж бодох вэ гэдэг талаар бас байгаа.
Онлайн сургалтын маань үнэ нь 69 мянган төгрөг гэж байгаа. Миний Instagram руу бичээрэй. Яг YouTube-ийн маань нэртэй адилхан учраас та нарт тийшээ бичээрэй. Тэгэхгүй бол би YouTube-ийн доор сургалтанд орё гэж бичсэн комент байвал би тэрэнд тэр хүмүүстэй яаж ч холбогдож чадахгүй яад гэвэл YouTube чинь чат мат байхгүй юм чинь Facebook-ээр найз болвол Facebook-ийн мессенжерээр над руу бас чат бичиж болно. Тэгвэл шууд линкээ харуулад явчих болно. Тиймэрхүү сонин сайхантай ойрд YouTube дээр мейкапын бичлэг оруулаагүй маань. Пялс нүрээ будчаа тэгээд харуулъя. Нүрээ будаад болчлоо. Таксигаар явсан дээр юм шиг байна. Гадаа маш их бороо орж байна. Тэгээд мейкап маань нэг иймэрхүү боллоо. Хурдан амархан бодчихлаа. Зя гарах гэж байна. Бэлэн болчлоо. Би доогоороо ийм том готол өмссөн. Нэг иймэрхүү харагдаж байна. Нэг цэцч тийм лөө. Тэ миний өнөөдөртөө хамтаагаарай. Зорж ирсэн газар энэ байна. Hourglass гэд. За энэ ивент руу орцгоё. Тэгээ миний авах гэж ирсэн юм болохоор энэ палет ахгүй юу. Тэгээ би энэний дээрээс нь энэчнээс чарм дээрээс нь 2 чарм авч болох юм байна. Дээр юм л дээ. Энийх нь орно гэдэг өөр чарм авах юм билээ. Maybe flower or just one chai. Yeah, of course. So that one is our beautiful clover. We also have a beautiful heart. I'm going to show you. Oh yeah. It's so cute. Yeah. Вау, энэ улаан өрөө нь амар гоё юм байна. Юм авчаад тэгээ явж байна. Тэгээд гэртээ хараад unboxing хий. Гэрлөгөө явж гин тэгээд хараад харуулъя. Hourglass-ийн pop-up event-д өнөөдөр очсон. Миний авсан юмнуудыг хамтдаа задлаа. Өмнө дотор хийсэн чинь шалчижсан байна. Энийг идэж үзье. Амар муухай болчих. Карамелтай байна. Яа. Нүдний саа авсан. Би өмнө нь цаа тавьсан байсан. Гэхдээ энийг хартаа. Пинк өнгө, ягаан өнгө гэхдээ жоохон тийм muted scene гэдэг өнгө. Бас яв ягаан биш. Гэхдээ ер нь бол нэлээд тийм natural ягаан дүү өнгө байгааз. Шингэн highlighter. Хүсэж хүлээжсэн палет. Charm. Эхний цагаан нь finishing powder, luminous bronzer, 3 дахь нь highlighter, энэ сүүлийн 3 нь хацар өнгөлөгч. Маш юм нарийн ширхэгтэй. Энийг авах гэж явлаа. Бас нэг юм байгаа. Дөрөв ширхэг юм байна. Жижигхэн нэм жижигхэн үргэн юм байна. Энэ primer надад байгаа. Энэ болохоор маскара юм байна. Яг надад хэрэгтэй савлгаатай маскара байна. Баярлалаа. Bye bye.
Таныг болоныг нэг судлаад байгаа. Дөнгөж Nutella with green grapes, macadamia, and cake. За эцгээ. You guys can try, not my thing. За бид гур бич дээр ирсэн байна. Оройн цагаар бич дээр. Тэр парад уу. За энэ павильон руу орохоор зэхэж байна бид гурав. Яасан? Vietnam. Vietnam. арай тагуулсаад яах юм бэ? Энэ дээр ээ, энэ дээр ээ. За баярлалаа. Зохиод өгье, зохиод өгье. Зохиод өгсөн. Яа. Зэнийг дуудахгүй хүмүүстэй ямсалж үзээлээ. Тэг оноо өгье. Үнэнчээр оноо өгцгөн. За одоо бусад зочдтойгоо хүлээж ийн. Ой, дугаар шилдэг юм уу? Тий. Тэ яг зүгээр. Кон жоохон гашуун дуу юм байна тий. Тэгэхдээ энэ хоёр нь хоршоод гоё байна. Тэг sweet